18 оны 6 сарын 12-ноос 14-нд үндсэндээ бол Монгол улсын бүх хуульчид 5500 орчим хуульчид нэгдсэн хуульчтай холбооны захиргааны эргэцүүлэн хороо маань хороо гэдэг нь хуралдсан байна. За энэ төслийг их хуралд өргөн барихгүй байх саналаг засгийн газар төргүүлж уриалсан байна. За 6 сарын 19-нд бас хуульчдын форум зохион байгуулсан. Тэр хуульчдын форумаас 435 хуульчид оролцсон. Захиргааны ерөнхий хуульд ийм өөрчлөлт оруулах нь эрс эсэргүүцэн тэр саналыга бол манай хууль зүйн банкны хороонд илгээсэн. Хэрвээ засгийн газрыг одоо яг энэ захиргааны хэргийн шүүхээс хяналтаас бүр мөсөн гаргачих юм бол засгийн газрын үйл ажиллагаа хууль захирагдах илүү тийм саад учруулах хүний эрхийн хамгаалалт одоо шүүхийн хяналт эрх зүйн төрийг одоо сулруулах тийм сөрөг үр дагавартай гэсэн тийм байр суурьтай байгаа. Нөгөө талаар одоо үндсэн хуулийн 38-ын 1-д засгийн газар бол төрийн гүйцэтгэх дээд байгууллага гэж заасан байгаа. Энэ нь өөрө засгийн газрын хууль засгийн газар өөрө хуулийн биелэлтийг улс даяар зохион байгуулж хангахтаа доод шатны байгууллага албан тушаалтныг хуулийн дагуу захимжлах утга илэрхийлснээс бус хууль болон түүний одоо манаач болж байгаа шүүхийн хяналтаас дээгүүр байна гэсэн үг бол ерөөсөө огт биш. Тийм болохоор энэ засгийн газрын үйл ажиллагаад иргэд болон засгийн газар аль аль нь л хамааралдах ёстой. Бид хууль дээдлэх тийм зарчимтай улс учраас иргэн төдийгөө засгийн газар ч гэсэн мөн энэ хуулиндаа захирагдчих ёстой. Одоо явж байгаа энэ нөгөө маргаанууд төдийгөө бас ер нь цаашдаа ирээдүйд одоо төрийн өмч хувьчлах асуудал гарч ирнэ. За газрын маргаантай холбоотой асуудал ууж гарч ирнэ. Ингээд энэ маань өөрөө бол шүүхийн хяналтаас гараад явчих юм бол үндсэндээ бол засгийн газар буюу одоо улс төрчид оргоор аашлах энэ асуудлыг тийм гарна шүү дээ. Би үгээ хэлж юм Батра. За нөгөө талаар бас энэ үндсэн хуулийн 45-2 дээр засгийн газрын тогтоол захирамж нь хууль тогтоомж нь нийцэг бол засгийн газар өөрөө буюу их хурл хүчингүй болгоно гэж заасан байж байгаа. Энэ нь өөрөө эцсийн бүлэгтээ засгийн газар болон их хурл өөрөө алдаа хийчихсэн бол тэрүүнийгээ засах боломжийг бүрдүүлж байгаа болохоос биш. Ямар нэгэн байдлаар энэ засгийн газраас захиргааны шүүхээс үл хамаарсан ийм заалт бол ерөөсөө огт бишээ. Тэр утгаараа тэртээ тэрэнгүү одоо захиргаа бол хамаагүй иргэнийг бодвол хамаагүй давуу эрхтэй байж байгаа. Тэр утгаараа одоо бид нар чинь ингээд нэг талаас иргэн хуулийн этгээд оролцдог, нөгөө талаас одоо давуу байдалтай захиргааны байгууллага маргадаг учраас захиргааны шүүх бол заавалчгүй энэ нэг тэгш бус байдлыг тэнцвэржүүлэх зорилготойгоор ингэж явах ёстой. Тэр үднээсээ л би бас байр сууриа илэрхийлсэн. Нөгөө талаар бас энэ ерөнхийлөгч ч гэсэн энэ нэг саналаа хөргүүлсэн байлээ. Энэ саналыг ч гэсэн бид нар бол дэмжих ёстой саналууд байна. Ямдарчгүй яриад байгаа юм нь бол яг нэг тусгайлан кейс дээр одоо ингээд тусгайлан кейсийг буруу шүүсэн тохиолдол дээр тэр буруу шүүсэн шүүгч нартай л асуудлаа ярих ёстой болохоос биш бүх л бүтэн системээр буюу бүх л бүтэн тогтолцоогоор бас ингэж хамаагүй оролдож болов болохгүй. Би бас чуулган дээр тэрүүнийгээ хэлсэн. Жомо алах гэж байгаад байшингаа шатаахтай яг нэг адил ийм уур амьсгалтай болчоод байна. Нэг 4500 хуульчийн тухай яриад байгаа юм. Монгол 4500 хүн зөвлөж хурал хийдэг байр байдгүй маа. Байр байдгүй мо юм дараа. Би наадах чинь мэднэ. Хамгийн том нь 1000 хүрэхгүй хүн зөвлөж чаддаг заалтай юм. Төр хүчгүүдэд хачаа хачин байдалд ороод байгаа чинь ирээсээ нүнцэн үед бүх юмыг таллаа хийчихсэн тачил холбоотой юм шүү дээ. Нэг юмыг мянган талаас нь зулгаагаад юу ч иш болгоо хийчихсэн энэ нүнцэн үеийн тогтолцоонд ч асуудал байгаа. Одоо энэ засгийн газар гээд яриад байгаа юм чинь гурван том даргатай юм нүнцэн үеэр. Буруу шийдвэр харуул шийдвэрийн хүчингү болдог их хурлтаа үндсэн хуулийн цэцэд. Дээрээс нь энэ захиргааны шүүхээр шүүхөр одчихсан. Ийм юм байгаа юм шүү дээ. Одоо энэ засгийн газар сурвалдаа саналчин болвол үндсөлийн цэцэн шийдвэр үер хэрэгжүүлэх гэсэн санал юм байгаа юм шүү дээ. Ингийн үгээр хэлэх юм бол. Үндсөлийн цэцэн үгэнд дурдгүй шүүхтэй болчихсон. Өөрөө хууль тогтоод дуртай юм аваг хэлчихдэг болчихсон. Энэ чинь талсан зогсох хэстэн байгаа юм шүү дээ.